28 жил их засвар хийхгүйгээр үйл ажиллагаа явуулж байгаа Усан спорт сургалтын төвийн дээврийн төмөр өнгөрсөн сарын 25-нд нурсан. Цагдаагийн байгууллага онцгой айлын алба шүүхэн шинжилгээний хүрээлэнгээс усан бассейний дээвэр нурсан шалтгаан нөхцөлөд тогтоохоор ажиллаж байгаа юм байна. Энэ арслан өөрөө бараг авчирээ төмөр хайцсан байна уу? Үнэхээр унсан байна уу? Тэрийг шалгах гээд цагдаад өгсөн байлээ. Цагдаа нь одоо хуульчид барилгын инженер биш мэдхгүй шүү дээ. Онцгой байдал хэлээд онцгой байдал нь бас мэдхгүй нөгөө шүүхийн шинжилгээний институт үү тэн дээр хүм хүртэл ирсэн. Ингээ гурван газраас ирж байгаа. Миний хөхийнэ төрж байгаа. Усан спорт сургалтын төвийг засварлах мөнгөний эрхчлийн төсөв суутгаагүй байсан ч нуралт үүснээс олж бассейныг 84 сая төгрөгөөр засварлахаар олжээ. Харин засвар их аж ахуйн нэгжийг ямар нэгэн сонгон шалгаруултгүйгээр сонгосон байна. Ямар ч байсан өнгөрсөн 5 дахь өдөр над дээр ЭКЭ-ийн зураг төслийн компаниас ирсэн. Манайх танаа тендерийг авсаа. Одоо ингээд танаа зураг төслийг засварын зураг төслийг хийнэ гэдэг аль мич над үзүүлж хэлээ. Тендерч ялсан учраас 84 сая төгрөгийн үнэтэй зураг төслийн ажиллагаа гэдэг. Тэгэхээр би асуусан юм. Гэхдээ тэгээ тендер нь хэзээ зарлагдсан би сонсоогүй шүү дээ гэдгийгсэн чинь. Гэхдээ тендерээр аваагүй бид урилгаар авчих юмаа гэж. Батбаатар тэгээ урилгаар өгчдөг юм байна шүү дээ. Ямар тач ус цэвэршүүлэх байгууламж агааржуулалтын систем нь ажилтгүй урсгал засвар хийдэггүйгээс олж нурах төхөөдөөс ус спорт сургалтын төвийг ийхүү засварлахаар олжээ.